Монгол улсад нутгийн өөрө удирдах ёсны шин арчилсан тогтолцоо үүсэн хөгжсөний 30 жилийн өнгө тохиолдуулан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хүндэтгэлийн хуралдаа наа хийсэн байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд нийслэлийн иргэдийнхээ сонголтоор нийт 8 удаагийн хурал бүрэн эрхээ хэрэгжүүлж ажилласан юм. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 30 жилийн оюун хүндэтгэлийн хуралдаанд нийслэлийн үе үеийн удирдлага ахмдууд төлөөлөгчд Монгол улсад цугаа элчин сайдын яам олон улсын байгууллагын төлөөллөлөд хүрэлцэн ирсэн юм. Нутгийн өөрө удирдах ёсны байгууллагыг төрийн удирдлагатай ослуулан хөгжүүлэх их үндэсийг 1992 оны ардчилсан шинэ үндсэн хуулиар хуульчлан баталж Тунхаглан дарахснаас хойш 30 жил өнгөрч байна. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд нийслэлийн иргэдийнхээ сонголтоор нийтдээ 8 удаагийн хуралд 383 төлөөлөгч сонгогдсон ажилласан байдаг. Бидэн хөгжих хувьсгалын тохироо бүрдсэн. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бодлогын баримт бичгүүдэд баталж хотоо эдийн засгийн шин сэргэлт хийх их хөрсийг нь бэлтгэсэн. Нийслэлийн засаг даргын Нийслэлийн эдийн засаг нийгмийн хөгжилд онц чухал аж ахуйн бодлогын баримт бичгүүд хөгжлийн хөтөлбөрүүд нийслэлийг 2021-ээс 2025 онд хөгжүүлэх 5 жилийн дунд хугацааны төлөвлөлт нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагчийн 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр болон бусад бодлогын суурь баримт бичгүүдэд батлуулсан. Нийслэл Улаанбаатар хот ганц улс нийслэлийн төсвөөс хараат байдлыг халж үн цаас гаргах, концесс олгох, нийслэлийг хөгжүүлэх, сан байгуулах зэрэг санхүүжилтийн цоошин механизмуудыг ашиглах боломж бидэнд бүрдсэн. Нийслэлийн 2022 оны төсвийн орлого 1.6 их найт төгрөгөөр батлагдсан 2010 онтой харьцуулахад 10 дахин, 2021 онтой харьцуулахад 422 тэрбум төгрөгөөр буюу 37%-аар төсвийн хөрөнгө оруулалт өмнөх онтой харьцуулахад 5.6 дахин өссөн байгаа нь нийслэлийн төсөв санхүүгийн чадамж хэрхэн нэмэгдэж байгааг нь тод илэрлээ. Монгол улсын засгийн газраас эдийн засгийн хараат бус бие даасан байдлыг бэхжүүлэх, цар тахлын эдийн засагт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах, хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлсийг цагаалтлуугийн шийдвэрлэж, алсын хараа хортой хурд хугацааны бодлогын бичиг баримтыг эрчимжүүлэх, шин сэргэлтийн бодлогын хүрээнд төрийн бүтээмжийг нэмэгдүүлэх, хот хөдөөгийн тэнцвэрийг хангахад нийслэлийн зүгээс бодлогын суур шинжилгийг хэрэгжүүлж эхлээд байна. Нийслэл Улаанбаатар хотын эргэцүү байдлын тухай хуулийг шинчилэн батлуулсан. Энэ хууль эргэцүү шин орчин нийслэл хотыг хур их асуудал бэрхшээлээс чөлөөлөх замыг нээж байгаа. Нийслэл хотод шин сэргэлтийг авчрах хараат ус эргэцүү орчин эдийн засгийн хувьд бийдан хөгжих боломжийг нээж өглөө. Нийслэл хотоо иргэдийнхэн хүсэл шаардлагад нийцсэн метрополис хот инновац технологид суурилсан хөгжлийн төв, эдийн засгийн хөгжлийн бааз суурь дэд төстэй болгон өгсрэх үүрэг энэ удаагийн нийслэлийн парламентод ноогдож байна гэдгийг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хотын удирдлагууд хүндэтгэлийн хуралдааны үеэр тодтогдж байлаа.